Монгол Улсын засгийн газраас 2019 оны 5 сарын 12-ны 193 дугаар тогтоолоор эрүүл мэндийн ажилтны нийгмийн хамгаалал үндэсний хөтөлбөрийг баталлаа. Тэгэхээр энэхүү хөтөлбөр 2018 онд хэрэгжиж байгаа Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсан төрийн албан хаагчдыг цалин хөсийг нэмэгдүүлэх, за мөн одоо эмч эмнэлгийн ажилтан багш нарын ур чадвар, ажлын ачаал, үр дүнтэй уялдвал цалин хөсний тогтолцоог нэмэгдүүлэх гэсэн энэ үйл ажиллагаа хэрэгжиж байгаа үе шатад бол хийгдснээрээ бас их онцлогтой юм. Тэгэхээр бид энэ хөтөлбөрөөр бол өнөөдрийн хүрсэн одоо үр дүн эриг одоо нөлөө үр дүнгээ болоод хадгалж цаашдаа улам сайжруулах чигээр дөрвөн үндсэн зорилтыг төвшүүлэн тавьсан байгаа. За үүнд нэгдүгээрт нь эмч эмнэлгийн ажилтны ажиллаж байгаа ажлын одоо орчин сайжруулж, за тэдний эрүүл мэндийг хамгаалах, хоёрдугаарт нь эмнэлгийн мэрэгчдийн ажилтнуудын тасралтгүй хөгжлийг нэмэгдүүлэх, за гуравт нь эмнэлгийн ажилтны бодит орлого, ажлын байрны сэтгэл ханамжийг сайжруулах, одоо дөрөв дэх үндсэн зорилт бол нийгмийн хамгааллыг сайжруулах гэсэн ийм одоо үндсэн дөрвөн зорилтыг бол тавьсан байгаа. Тэгэхээр энэхүү үйл ажиллагааг бид одоо төрийн байгууллага төдийгүй, за төрийн бус байгууллага, үйлдвэрчний хэвлэл, олон улсын байгууллагын хамтын ажиллагааны үр дүнд хэрэгжүүлнэ гэж үзэж байгаа. Уг хөтөлбөр нь 2019-аас 2023 оны 5 жилийн хугацаанд бол хэрэгжих юм аа. Тэгэхээр энэ хөтөлбөр бол зөвхөн одоо төрийн байгууллагад ажиллаж байгаа эмч эмнэлгийн мэрэгчлэлтэнд хамрагдаж зогсохгүй. За бусад одоо эрүүл мэндийн салбараас гадна бусад салбарт ажиллаж байгаа нийт 52,300 одоо нийт эрүүл мэндийн ажилтан маань хамрагдаж одоо энэхүү үйл ажиллагаанд оролцож явна гэж бид төлөвлөсөн юм аа. Тэгэхээр энэ хөтөлбөрийг зорилтыг одоо хэрэгжүүлж үр дүнд хүргэж чадах юм бол бид эмнэлгийн ажилтны ажлын байрны нөхцөлийг сайжруулж тэдний эрүүл мэндийг хамгаалж улмаар одоо ажлын байрандаа ажиллах сэтгэл ханамж нь нэмэгдэж сайжирснаар хүн амынхаа эрүүл мэнд үзүүлж байгаа тусламж үйлчилгээний чанар хүртэй хэмжээг нэмэгдүүлж чадна гэж бид үзэж байна. Чока. Манай шүтний гарч тайлбарлаад манай шүтний хэмжээ. Зүгээр. Правильно.